Арай мэнд үргэн үзэгчтэй 10 их ажлаа цуглуулсаас бэлтгэх хүрэгтэй нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу? Өнөөдөр саал ажилттай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн нийгэмд тэгш оролцох оролцоо нэмэгдүүлэх сэдэвт өдөрлөг зохион байгуулагдлаа. Энэхүү мэдээлэлээр нутгийн цаг мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2013 оны 10 дугаар сарын 24-ны өдрийн 82 дугаар тогтоолынхаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрхийг хамгаалах аймгийн дэд хөтөлбөр батлагдсан гарсантай холбоотуулан нийгмийн харилцаанд аливаа бэрхшээлээс болж орж идэхгүй байгаа хөгжлийн бэрхшээлтэй саачлалттай хүүхдүүдийг идэвхжүүлж тэдэнд тулгымцсан асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаарх боломж нөхцөлийг судлах зорилгоор өдөрлөг зохион байгуулагдлаа. Өдөрлөгийн үеэр 10 их сумын саачлалттай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг эцэгийн асран хамгаалагчдын хамт нэг өдрийн турш нийгэм хамт олонны дунд оруулах, ерөнхий боловсролын сургуулийн тодорхой нэг ангийн хүүхдүүдийн дунд байлгах, тэдний орчин нөхцөлийг өөрчилж хөгжөөнд тоглоом тоглуулах, эмчийн үзлэг онцлогоонд хамруулах, шаардлагатай эм бэлтгэл ахуйн хэрэгтэний параметрлын тусламж үзүүлэх, өдөр тутам тулгарч байгаа бэрхшээлийн талаар эцэгийн асран хамгаалагч нартай хилцүүлэг зохион байгуулах болон саашилттай хүүхдүүдийн эцэгийн асран хамгаалагч нарт нийгмийн халамжийн тухай хуулийн журмыг танилцуулах гэх мэт олон ажлуудыг зохион байгуулсан юм а. Захарын аймагт хөгжлийн бэрхшээлтэй нийт 488 хүүхэд байдаг байна. Эдгээрийн 277 төрөлхийн 213 хүүхэд нь олдмол хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байдаг байна. Харин эдгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг төрөл төрлөөр шатдараа сургалт явуулахыг зорьдог бөгөөд тэрчүүднээс өнөөдөр саашилттай хүүхдүүдийг хамруулсан байна. Аймгийн хэмжээнд саашилттай хүүхэд 30 гаруй байдаг бол 10 ихэр суманд 25 хүүхэд байдаг гэжээ. Өнөөдөр эдгээр хүүхдүүд энхүү өдөрлөгт оролцсон нийгмийн дунд орж нэг өдрийг өнгөрөөлөө. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг бол одоо нийгэм хамт олонны дунд нийгэмшүүлж тэ а тэдний оролцоог нэмэгдүүлэх ингэснээрээ бас нийгмийн зүгээс тэ одоо үеийн нүхтийнхэн зүгээс ч юм уу тэдний талаарх ойлголтыг тэ эрэг хандлагыг төрүүлэх ийм зорилттой хүрээнд бол явагдаж байгаа маа. За тэгээд энд хөгжлийн бэрхшээлтэй өнөөдрийн арга хэмжээнд маань бол аймгийн 12 сумын харьяат саачлалттай хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтийнхаа төрлөөр нь бид нар бас ангилж энэ арга хэмжээнүүдийг зохион явуулъя гэж бодож байгаа. Өнөөдрийн арга хэмжээнд бол саачлалттай хүүхдүүдийг оруулж байгаамаа. Одоо яг манай арга хэмжээнд бол нийтдээ 25 хүүхдүүд ирж оролцож байна. Аймгийн хэмжээнд бол одоо 30 гаруй ийм саачлалттай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байна. Мөн гэртээ одоо энэ арга хэмжээнд ирж оролцох боломжгүй одоо хэвтэрт байгаа хүүхдүүдийн бол энэ арга хэмжээний дараа бид нар явж одоо энэ бас тэдэнтэй явуулсан санал бодлыг сонсох мөн гарын бэлэг гардуулах тийм энэ ажиллагаа явагдаж байна. За харин эдгээр саачлалттай хүүхдүүдэд хэрэгтэй судалгааг буюу хэрэгцээний судалгааг нийгмийн халамж үйлчлэгээний эхлэлцээс авсан байна. Үүний дагуу 10 хүүхдэд тэргэнцэр хөтөж өгөх, мөн хоол, хүнс, памперс зэрэг хэрэгцээний зүйлийг нийгмийн халамж үйлчлэгээний эхлэлцээ санхүүжилт болон аж ахуй нэгж албан байгууллагууд бизнесүүдийн тусламжтай олгож байгаа юм байна. Энэ арга хэмжээний өмнө бол бид нэр хүүхдүүдийнхаа хэрэгцээний судалгааг авсан. Яг өнөөдөр юу хэрэгтэй байна аа? Энэ хөгжлийн бэрхшээл саачлалттай хүүхдүүд маань одоо өнөөдөр ямар юм хэрэгтэй байгаа талаар хэрэгцээний судалгаа аваад энэ дагуухаа бас бэлдсэн юмнууд байгаамаа. Хүүхдүүдэд бол одоо тэргэнцэр 10 хүүхдэд тэргэнцэр за хөтөвч бэлдэж авцарлаа. Нийгмийн халамжийн хөгжлийн бэрхшээлтэй иргэний тухай хуулийн дагуу одоо нийгмийн халамжийн сангаас олгодог хөнгөлтийнх нь хүрээнд мөн илүү гарсан зарлууд энэ бол энэ аймгийн орон нутгийн хэмжээний одоо цох бизнесийн байгууллагуудад хандаж хандив цуглуулсан байгаа. Энэгээрээ бол бэлтж энэ тэргэнцэр хөтөвчүүдийг бас авцарсан халамжийн сангаас давсан зардлын хэмжээ. Мөн хэрэгцээний судалгаа авсандаа үндэслээд тэдэнд одоо нэн шаардлагатай байгаа витамин, памперс, за тоглоом, хувц, хоол хүнсний зөвлөлүүдийн чиглэлээр бол одоо энэ бизнесийн байгууллагууд маань бол биднэрт одоо хандив цуглуулсанжаа ирүүлсэн байгаа. Нийт 18 байгууллага бас энэ үйл ажиллагаанд оролцсон. За мөн өнөөдрийн өдөрлөгт 10 их сумын ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтнууд сурагчдад идэвхтэй оролцож хүүхдүүдэд бяцхан тоглолт үзүүлж байсан юм. За мөн хэрэгцээний бараа бүтээгтүүн өгөхөд 18 аж ахуй нэгж байгууллага оролцож хандив тусламж үзүүлсэн байна.
тухайлбал уран хүнсний дэлгүүр гэрэл төвийн ганган эмийн сан ачтан ажлалт хувьцаат компани ацс төрөд хувьцаат компани их хөшөөг хувьцаат компани дэлгэрэх дэлгэрэх хүнс компани өвсүүд эмийн сан андууд хувьцаат компани содэл хувьцаат компани мөнх тулаг эмийн сан макрогрант хувьцаат компани баянгол хүнс молор худалдааны төв Ноён хайрхан төрийн бус байгууллага болон ариун худалдааны төвүүд хандив өгсөн байна. Дараагийн мэдээллийг хүргэе. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлагаар жил бүрийн 5-10 дугаар сарын 2-7 өдрийн биомгаргийг бүхний төр мод тарих үндэсний өдөр хэмээн зарласан. Энэхүү өдрийг тохиолдуулан манай аймгийн байгаль орчны газар Арвихэр сумын хотын зохицуулагчтай албатай хамтран нэгдэж ажил зохион байгуулахаар болсон байна. Эх орон байгаль дэлхийг хайрладаг уламжлалт Монгол зан заншлаа дэдэлж хүн бүр байглаа нөхөн сэргийг хамгаалахад гар бие оролцох нөхцөлийг бүрдүүлэх, айн сан ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлээр хэрэгжүүлж байгаа олон талт ажлуудыг эрчимжүүлж болмаар үндэсний хөдөлгөөн болгон өрнүүлэх зорилгоор Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1, байгаль орчны хамгаалах тухай хуулийн 5-р зүйлийн 1-р хэсгийг үндэслэн жил бүрийн 5-10-р сарын 2-7 хоногийн биом гаргийг бүх нийтээр мод тарих үндэсний өдөр болгон зарласан. Тэгвэл энэхүү өдрийг тохиолдуулан манай аймгийн байгаль орчны газар хотын захирагчийн албатай хамтран нэлээд ажлыг төлөвлөн хийхээр басан байна. За мод тарих өдрүүд бол 5 сарын одоо ихний 10 хоногт одоо багтааж манай аймагт бол зохион байгуулагдсан. Улс орондоо ер нь мод тарих өдрүүд одоо зохион байгуулагдаж байна. За энэ ажлын хүрээнд бол Өвөрхангай аймгийн байгаль орчны газар хотын захирагчийн алба хамтарсан төлөвлөгөө гаргаад одоо аймгийн хэмжээний тарих үйл ажиллагааг зохион байгуулах гэж байна. За энэ үрэнд бол бид тарьц суулгацын үзэсгэлэн худалдаа 5 сарын 7-оноос 10-ны өдрүүд зохион байгуулна. За үзэсгэлэн худалдаан дээр бол аж ахуй нэгж байгууллага, иргэд мод бутны одоо үр өрсөлдөгөөс гадна одоо цэцгийн үр өрсөлдөг гэх мэт одоо зүйлүүдийг худалдаж авах юм боломжтой байгаа. Дээрэс нь одоо 5 сарын 2-ны өдөр бид бол хилцүүлэг зохион байгуулах гэж байгаа. Ер нь энэ Өвөрхангай аймаг 12 хотод ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ямар боломжтой юм. Тэрийг одоо нэмэгдүүлэхэд ард иргэд маань одоо яг ямар шин санал санаачлага одоо өгөх вэ те? Тэр тухай бол манайхаас бас хилцүүлэг зохион байгуулна. А дээр нь бол бид хэвлэл мэдээллийн хэрэгслэр мод тарих чиглэлээр одоо цуврал хичээл сургалтууд мөн одоо аж ахуй нэгж байгуулах иргэдүүдэд одоо мод тарих чиглэлээр зөвлөмж зөвлөгөө өгч ингэж ажиллаж байна. За энэ Өвөрхангай аймагт ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлэх боломж арга зам сэдвт хилцүүлэг зохион байгуулах иргэд аж ахуй нэгж байгууллагуудад мод бутны суулгац нийлүүлэх үзэсгэлэнх худалдааг төв бараан захирах зохион байгуулах гэд олон төрлийн ажлыг бүх нийтийн мод тарих өдрийг тохиолдуулах хийх юм байна. За харин жилийн мод тарих өдөр онцлогтой зохион байгуулагдаж ирсэн. Энэ жилийн хувьд аж ахуй нэгж болон албан байгууллагууд бүгд нийтийн эзэмшлийн газарт мод бут тарих ажлыг хийх юм байна. Мөн тарьсан модоо эргүүлэн услан хайрлах хамгаалах ажлыг зохион байгуулах хэмээн албаны хүн хэлж байлаа. За ер нь бол жил болгон бид бол мод тарих өдрийг зохион байгуулдаг. Энэ жилийн хамгийн гол онцлог бол аймгийн одоо удирдлагаас бүх аж ахуй нэгж байгууллагууд одоо мод тарих чиглэлээр нийтийн эзэмшлийн талбайд мод тарих одоо хуваар гаргаад тэгээд тэндээ бол одоо аж ахуй нэгж байгууллага болгон маань одоо мод бут тарих чиглэлээр модоо тариад арчилгаа услагаа бүх зүйлийг одоо өөрсдөө хариуцч явахаар одоо зохион байгуулагдаж байгаа нь энэ жилийн онцлог. Тэгэхээр аж ахуй нэгж байгууллага маань тухайн хариуцч авсан мод одоо талбайтай модоо одоо ургамал ургалтын одоо хугацаанд бүрэн одоо ашлахаа услагыг нь хариуцсан. За энэ нь болохоор иргэцийн орчин хувьд одоо ямар шийдэлтэй вэ гэхээр зэрэг айн тухайн хуулийн 31-1 зааснаар Монгол улсад одоо улсын иргэн бүр нэг аж ахуй нэгж байгуулга болгоо одоо 5-аас доошгүй мод утыг тарьж мөн одоо услаж зарчилнаа. Услаж зарчилж одоо тарих боломжгүй тохиолдолд одоо мөнгөний хандивлнаа гэж ингээд заасан байдаг. За тэгээ энэ үрэнд бол манай аймгийнхан маань одоо аймаг одоо 12 хотынхан маань одоо бүгдээрээ одоо хөдөлж мод тарьж одоо хотоо ногооруулах энэ үйл ажиллагаанд хүн болгоо одоо идэвхтэй оролцох ийм шийдвэр гарсан. За энэ бүх нийтээр мод тарих өдрөөр айл өрх бүр мод ногоо тарьж аж ахуй нэгж албан байгууллагууд мод тарьж 12 хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажилд идэвхтэй оролцох хэрэгтэй.
дараагийн мэдээлэл хүргэе. Орчин үед гадаад хэлний мэдлэг хүн бүрт хэрэгтэй болсон билээ. Тэр дундаа хүүхэд залуучууд гадаад хэлний мэдлэгийг дэвшлүүлэх гэж Улаанбаатар хотыг зорин зардал мөнгө болдгоо. Тэгвэл Өвөрхангай аймагт цаан цагийн залууч төрийн бас байгууллаг ИТ сургалтын төвтэй хамтран гадаад хэлний хагаслаа хөгжүүлсэн сургалтыг хөнгөлөлтөө өнөр явуулах гэж байна. Монгол Улсын Засгийн газрын мөрийн хөтөлбөр, Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт дэвшүүлсэн англи хэлийг хоёр дахь албан ёсны хэл болгох зорилттой хүрээнд болон бүх нийтийн англи хэлний мэдлэгийг сайжруулах хөтөлбөрийн хүрээнд гадаад хэлний вакуумчлсан сургалт хичээлэх гэж байна. Мөн орчин үед гадаад хэлний мэдлэг хүн бүрт хэрэгтэй болсон билээ. Тэр дундаа хүүхэд залуучууд гадаад хэлний мэдлэгийг дэвшлүүлэх гэж Улаанбаатар хотыг зорж зардал мөнгө болтгоо. Тэгвэл Өвөрхангай аймагт цаан цагийн залуус төрийн бас байгууллаг ИТ сургалтын төвтэй хамтран гадаад хэлний хагас вакуумчлсан сургалтыг хөнгөлөлттэй өвнөр манай аймагт хичээллүүлэх зорилгоор өнөөдөр үдрлэг зохион байгууллаа. Тэгэхээр ИТ сургалтын төв өнөөдөр яагаад тэгээ ирж байгаа вэ гэхээр бусдаас юугаараа ялгаатай вэ гэхээр нэгт бид нар албан ёсны эрхтэй сертификат өгөх бүрэн эрхтэй, хоёрт гэх юм бол анхан шатнаас TOEFL-ийн төвшөнд академик төвшөнд системчилсэн хэлбэрээр багш нарыг Англи Америк төгссөн мэрэгжлийн 10-15 жилийн туршлагатай ийм багш нарыг бид тусгайлангуйж гэрээтэйгээр авчирж байгаа. Тэгээд мөн Өвөрхангай залуучууд сурагчид 10 жилийн оюутнууд бас залуучууд маань бакалавр буюу магистрийн төвшөнд Англи, Америк, Канад сургууль, Канадын сургуулиудад суралцах боломжуудтай зөвлөгөө өг, тэтгэлэгтэй хандах боломжуудын судалж өг. Түүгээр мөн гадна бид нар 50-ны боловсролын төвтэй хамтарч ажилладаг учраас 50-ны ихтэй сургуультай хувийн болон бусын ихтэй сургуулиудад магистр, бакалаврын төвшөнд тэтгэлэгтэй суралцах боломжуудыг бид нар нээх, мөн оюутнуудыг тэр суралцах суралцанд дэмжих, бүх хэмжээний зөвлөгөө өгөх, Улаанбаатар руу ямарваа нэгэн хэмжээгээр орч те одоо хүмүүстэй уулзах ийм олон шат дарааллгүйгээр Өвөрхангай дотор бүх зүйлийг хийх юм. Тэгээ бүх зүйлийг одоо сургуульд явах боломжуудыг одоо бүр хангах ийм зорилготойгоор ирсэн байгаа. За харин нэгдтэй өдрөлгийн үеэр сургуучид залуучууд ихээр сонирхож байла. Учир нь манай аймагт хөнгөлөлтөө өнөр гадаад хэлний сургалт тэр бүр явагддаггүй. Мөн TOEFL-ийн шат хүртэл хичээлж байгаагүй юм байна. Харин тус ИТ сургалтын төвөнд богино хугацаанд эрчимжүүлсэн вакуумчлсан сургалт хямдралтай хөнгөлөлтөө өнөр хичээлэх юм а. Тухайлбал Улаанбаатар хотод явагддаг хичээлийн үнээс 50% хөнгөлөлтөө, дээрэс нь ерөнхий боловсролын сургуулийн сургуучид 25% хөнгөлөлт эдлэн гадаад хэлний мэдлэгийг дэвшлүүлэн TOEFL-ийн шалгалтыг аймагт өгөх нэ. Өгөрөө тусралтын давуу тал оршиж байгаа юм аа. Би ер нь impressed гэж ярьдаг, гайхсан тийм. Манай сайн цагийн залуус мань хүртэл өөртөө баг тийм сандлыг санаачилчихэд өөртөө гайхсан. Юу вэ гэхээр зөвхөн сургалт бол тодорхой юм шиг байт юм байна. Маш олон чадaltaй чадлын төвд ажилт юм байна. Тэгэхээр TOEFL-ийн төвшөнд бол ер нь ажиллаулж байгаагүй. Дээрэс нь тэтгэлэгтэй хөтөлбөрийг аймагт ингээд тийм бүрэн мэдээллийг өгөхэд бол бас дутагдaltaй байсан байна. Нөгөөтэйг бол TOEFL-ийн шалгалтыг аймагт авж яана гэдэг нь өнөөдөр шалгалтыг өгөх хүсэлтэй хүмүүс Улаанбаатар явах шаардлагагүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр бидний хувьд ах төлөвсөн төлөвлөгөөнөөс илүү маш их эрэлт байгаа гэдэг анзаарлаа. Тэгээд ямарсандаа бид нар олон сургуулиудаар төлөвлөсөн гэдэг уулзсан гэжсэн чинь яг үүнд эхнийхээ сургуулийн ачааллыг бид нар айчлаа тий. Үнэхээр биднэрт маш их хариуцлага байгаа юм байна. Бид нар маш их амлалтыг хүмүүст өгж байгаа учраас маш их хариуцлагатайгаар бид нар цаашдаа нэг хүн зөвлөлд ажиллагаатай явуулаад хүүхдүүдээ тэр тал дээр хөгжүүлээд бас хэдийн цалгалтай бид чадвартаас чанартаас суулт өгөх бидний хувьд маш том өөр хүлээгдэт одоо байж гэн. Тэгээд ямар ч гэсэн олон оюутнууд, олон залуучууд бакалавр буюу магистрын түвшинд суралцаад, тэтгэлтэй суралцаад эргэж ирээд тий одоо Өвөрхангайд өршөө илүү их чадварлаг боловсон хүчин болж гадаад тарилцаа төдий ч нэгээр ахих нэгдэх болов гэсэн их одоо төлөвлөгөөтэй. TOEFL-ийн оноог авцсан тохиолдолд 2 жил хүчинтэй байдаг. Тэгэхээр 11-д сурч байгаа хүүхдүүд энэ жил суралцаад оноог авцсан тохиолдолд 11-д төгсөхдөө бол 50 би одоо тэр сургалт суралцсан шүү гэдэг олон ачаалал нэг зэрэг авахгүй бас ийм боломжтой байгаа. Оноо бол нэг л удаатаа хүчингүй болно гэсэн юм тийм байх. Сургалтын шинэлэх хөтөлбөрийн арга бол хагас вакуумчлсан сургалт англи хэлний богино хугацааны энэхүү сургалт манай аймагт анхудаа зохион боолгодож байгаа юм. За харин сургалтын анги дүүргэл болон ангиудын тоо хязгаартай тул та бүхэн яаран тус сургалтанд хамрагдан гадаад хэлний мэдлэгээ дэвшлүүлэн TOEFL-ийн шалгалтыг аймагт өгч гадаад орнд сурах тэтгэлэг хөтөлбөрт хамрагдаарай. Одоо харин бүртгэл явагдаж байгаа бөгөөд сургалт 6-р сарын 1-ээс эхлэх юм байна.
Бидний бэлтгэсэн мэдээ мэдээллийг хүлээн авсан үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн та бүхэн интернет мэдээгээ хүлээн авч үзнэ.